Ингээ Бойка Түшиг хоёрын ээлжит нэгэн бичлэг ороход бэлэн боллоо. Энэ удаагаар бид тэр Minecraft-ын бичлэг хийе гэж бодлоо. Тэгээд шууд юм уу албагүй гэж. За шүү модоо ухаад л эхэлдэг дээ. За бид тэр Keepinator-ыг асаачихсан байгаа болохоор бүгд item авч очиж авна гэсэн юм байна. Шууд item тайгаа төрнө гэсэн үг. Эхний өдөр бол гоё кинотолж байгаа л амьдарч чинь дөө. Тэгээд та хэд маань бас like болон subscribe дараад үзэцгээгээрэй. Баярлалаа. Нэг модтой юутай газар төрлөө. Яг энд гэрээ барьчихвал гоё юм байна шүү. Би модоо ухчих юу? Яа. Чи чулуугаа ухчих. Нэг stack мод байхад нэг гэр барьж байгаа. Одоо бол ер нь бол нэг том гэрний хэрэг байхгүй. Нэг овоохой шиг юм байж л. Тэр бас нэг юм гэрэндээ анхаардаггүй шүү. Ямар хэцүү. Тэнд бас нэр бас агуу байсан мангар том. За байж байгаарай. Гом гэж юм. За. Аа за. Oh, thank you. Ор хий. Ор. Оо, нүл ор. Би ороо хийшлээ. Өөр нь бараг энчэн л гэрээ барьсан дээр юм байна дөө. Тэгэхээр эхний өдөр бол яах? Энд нэг ком хөөе. Энд нэг хоёр хоноо чийсээ нэгийг алдсан бойка. Ороо тавьж respawn point-д авахгүй бол бас болохгүй шүү дээ. ТПТ түрээд ирье. Нөгөө нэг тэгшин газар дээр байна. За энэ тэр нэг гоё. 100%-ээрээ 100% би яг өлсч өглөө. Би бас 100. Тэгээ 100-ыг надад өгч. Яг. Ой, чи гялс ор хийгээд унтъя. Шөнө болчлоо. За, өглөө болсон. Боссон. Мэдээж хоолоо цуглуулна. Дүрмийн дагуу. Энийг Үу чи ийм сул юм. Гэрний бодохгүй бол хоёулаас харахгүй наа. Юу харахгүй байгаа? Аалзыг нь харахгүйсэн. Тэгэхээр chest мэст хийхгүй бол болохгүй юм билээ шүү дээ. Хоёулангийнх нь нэрээ. Тэр гэж бодсон. За, ер нь одоо би гэрээ барья за юу. Баахан мах. Хойлоод хоол хийх юм. Айл одоо. Хойлоод холиод баахан мах холиод хоол хойлоод эвгүй. Йоо, энэ мөрөө. Тэгээ та нар хэрвээ бид хоёрын дээр бас one block mod тоглоё гэж бодож байгаа. Хэрвээ та хэд маань 50 лайк хүргэх юм бол бид хоёр дараагийн бичлэгэн дээрээ one block mod. Тэгэхээр лайк болон subscribe дараарай. За, ингээд доторхыг орж харцгаая. За, нэг иймэрхүү юм байлаа. Йоо, арай гэж нэг юм 10 минут болж иш нэг юм байрлаа шүү. А үгүй, 3 цаг ч илүү болж иш нэг юм ийм юм байрлаа. За, тэгээд ийм юм ярьсан. Яа, бүр бид хоёр сая бүр өчнөө юмд гүйлээ. Энэ байшинг барих гэж бид хоёр бүр 3 цаг боллоо. Тэгээд тусдаа өөрсдийн өрөөтэй ингээд бие биендээ ингээд тагттай. Тэгээд энэ миний өрөө. Яг одоогоор тохижолтой байхгүй. Тэгээд гоё дээшээгээ харж гоё тэнгэрийг харж тэ унтна гэсэн зорилготой. Тэгээд байж байгаарай. Тэгээд миний ингээд ирэхийг хөрмөрж. Холдооч. Ой яй яй. Тэр зүгээр саяжингаа л зүгээр энэ гэрийг л барих гэж зүгээр жоохон тэнхүү. За, хоёулаа дараагийн бичлэгэн дээр тэнцгээе за юу. Юу? Тэгээд мэдээж май. За, тэгээд нэг энэ бичлэг нэг. Байшин баахан л байшин барьж байгаа л тэгэл өнгөрлөө дөө. За ер нь тэгээд доторх энэ манай гал тогоо нэг аймар товчлоо байхгүй юу? Ой, дроунууд! Барах болов? Пипи надад юм чи дээрчих уу хоёлаа. Шууд хоёр талаас нь шууд critical дар буйка. Аа, shit. Унасангүй тий. За нэг өнөөдөртөө нэг иймэрхүү л гэр барьлаа манайхаан. Юу л дөө. За бид тэр нэг юу? Саяжангаа энэ бэ? Юу? За дараагийн бичлэгээс бүр бид хоёр бүр гэрээ бүр хүн аймар хөгжүүлчихэд. За дараагийн бичлэгэн дээр бид хоёр бүр хүн аймар юу товчуулчаад тэгээд юу яана за юу. За. Энэ нэг байхгүй чи дуусгахгүй шүү. За. За дуусгахгүй гинэ. Майн хийхээр. За mine хийя. Нэр mine хийдэг ч юм уу. За манайхаан. Comment хэсэг дээр янз бүрийн тийм сөрөг сэтгэл бичсэн байж болно. Яасан ч байж болно. Би тэрийг үнэндээ л тоож уншдаггүй шүү за юу. Тэгээд тийм юм бичээд ерөөсөө би тоодоггүй. Тийм болохоор та нар битгий тийм сөрөг юу яаж байгаарай. Дандаа тийм эерэг те. Тийм эерэг комментууд бичиж байгаарай. Бас хүүхдүүд хөөрхөн юм билээ. Зарим хүүхдүүд чинь гоё хамт тоглоё гэл. Гэхдээ тэр 99 Night дээр би хамт тоглох хүүхдүүдийгээ та нар над руу username явуулчих за юу. Тэгээд би тэр username-ийг чинь аваад юу найзуулалт явуулчих за. Тэгээд дараагийн бичлэгээс та нар миний бичлэгэнд орж болно. За манайхаан mine хийчээд буцаад уулзъя. Bye bye. Түр баяртай найзуудаа. За байж арай. Oh no! Яа. Юу хийх чил байсан нэр? За, одоо яг рекордоо зогсооцгооё. За манайхаан юунд ороод ирсэн? Тэгээ бид тэр сая нэг жоохон доошоо ухаад юу байгаад байхаар нь bye bye. Жоохон аймар нэг аймар нэг би бид тэр нэг бүр тус тусдаа нэг хоёрхан л iron олсон за юу. Тэгээд юу яац? Тэгээ бид тэр iron ingot-той ороо шууд нэг нэг бамбаа хийгээд юу яачлаа. Тэггүй бол энэ скелетнуудад алуулах юм байна уу? Скелетнууд ч аймар дэмжтэй юм шүү дээ. Тэгээ саяжингаа юу яасны эцэст. Тэгээ энэ нэг оноод байжаад гэрийнхээ доош шууд ухчдیں۔ Яаж байгаа юм бэ зүгээр илч. Оо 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 оо. За жоох гэж. Доошо буух уу? Аймар гоё нэг хоо. Энэ доошо яа ус руу ус байна л да доошо. Ус руу үсрээд яг амжих уу хоёлаа. Оо! Oh, no. Йоо. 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 Йоо, манайхаан өгч штэ. Йоо. Redstone олж харлаа. Enemy spawned. Оо, үхчихэж байгаа мó? За, redstone хэрэг болохгүй байхаа тий. Өө, хоёр. За, тэп идэж юм тий. Өө, Enderman биш. Хөөе. Яг хүн алшчи. За. За, бид тэр юу full iron болоод ирэхээ заяа. Тэгээд буцаад уулзъя. За, энэ видео нэг иймэрхүү байлаа. За, та нар минь лайк, sub дараад гарцгаагаарай. За. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.